Зүрхний нөхөөс. Буруу хараад суучхжээ. Орж ирэх бүрт нь энгэртэн зүүгдэн зөөлөн хошуугаараа үнсдэг сэргэлэн жаахан бүсгүй. Хөгшин хүн шиг нуруугаа бүхтийлгэн газар ширтэн тонгойн суугаад шулуун хархан үсээ нүүрлүүгээ унжуулан халахалж. Эдэр насны гойлгохон хүдэр залуу аргатахыг хүсэх авч яах учраа олохгүй хажууд нь очиж суугаад гэмтний нүдээр доройхон ширтэнэ. Өчигдөрхөн өөрийн бие мэд тэврэн наалдаж байсан түүнд одоо хөршгүй хол гам бат хэрмээр тусгаарлчихсан юм шиг хөндөй хүйтэн. Би чиний зүрхний нөхөөс юм уу? Үгүй ээ. Тэгээд өнөөдөр л бас онгорхой цоорхоогоо нөхөх гэж над дээр ирээ юу? Тийм биш ээ. Би чамд хайртаг чи мэдэн штэ. Зөвхөн үдэш л олддог. Өөр бусдаас нууцлж гаргадаг хэдхэн цагт чинь энэ хэдэн үг чинь хүчинтэй байдаг штэ. Одоо болоо. Цаашдаа би хэний ч амьдралын нөхөөс байж чадахгүй. Тийм биш ээ гэж ахиад хэлэх гэтэл тэр үг залуугийн хоолойг давсангүй. Цээж нь гашуу оргиж ямар нэг юм хоолой дээр нь тэглэх адил бөөгнөрөн зангарч байвч нэг ч үг хэлж чадсангүй. Учир нь гашуун авч тэр үг үнэн байлаа. Ялдан амраглал инхрийлэл хүссэн сэтгэлийн зайгаа бөглөх гэж наашаа эрдгийг нь яг оноот хилцсэн тэр мөчөд үгүйсгэх учраа олсонгүй. Эргэж хармаар л байлаа. Дулаахан түшигтэй энгэрт нь наалдаад сэтгэлд дотн үнрийг хантлаа үнэрлэж эрхэлмээр л байлаа. Хүчтэй чанга гарт нь тэврүүлэхтэй хорвоогийн хатуу бүхнийг умартан зөөлөлмөөр л байлаа. Бүсгүй хариугүй эргэж харах шахлаа. Би чамд хайртай гэхэд нь арай л гэж нулимсаа твчлээ. Гэхдээ тэр нөхөөс байхыг хүссэнгүй. Явдаа гэсэн аяархан үг тэднийг холбож байсан жимийг эцсийн горилготой хамт таслаж хаалга хаагдлаа. Залуу хөлөө дааж адан араас нь дуудах болов уу гэж горилон алхаж явхад зүрх нь сийгнэ. Гэвч гэрт нь бүтэн болгохоор хүлээж суух нэг хүн бие учир хүч нэмэн алхлаа. Зүрх нь сийгэх авч цус алдсангүй. Удалгүй энэ зүрх ахиад л нөхөгдөж бүтэн болно. Эргээд ирэх болов уу гэж сэмхэн найдсан бүсгийн сэтгэл өвдөвч хоосорсонгүй. Тал зүрхээ буцаагаад авчихсан болохоор гунигтай хэдий ч зүрх нь бүтэн болсон учир. Нөхөөсгүй зүрх бүтэн болтго нь хачин